За, нийт хүн амыг өвчнөөс өршлөн сэргийлэх эрт илрүүлэг үзлэг оношилгоо шинжилгээнд хамруулах ажил орон даяар өрнөж байна. За, тэгвэл 1919 50 мэдээллийн лавлагаас урьдчилан сэргийлэх үзлэг оношилгооны талаарх мэдээллийг 24 цагаар авах боломжтой болж байна. Сайн байна уу, та аюул лавлгаа? Аа, сайн байна уу? Эрт илрүүлгийн талаар ямар утаснаас асуух вэ? Манайх Баянголын 5 дугаар хороо байхгүй юу? Тэгээд аль эмнэлэгт шинжилгээ өгөх вэ? Та эрүүл мэндийн төв дээрээ очих юм байна. Баянгол дүүргийн эрүүл мэндийн төв дээрээ очиод үзлэг оношилгоо шинжилгээнд хамрагдах боломжтой. За, гэртээ байдаг 3 настай хүүхдэд мессежээр урилга ирэх үү? Бас эсвэл Хүүхэд бол 0-5 насны хүүхэд бол И-Монголиа аппликейшнээр эцэг эх нь өөрсдийнхөө бүртгэлийг үүсгээд асуумж бөглөөд үзлэг оношилгоонд хамрагдаж болно та. 5 сарын 1-ээс эхлэн улс орон даяар ард иргэдийг эрт илрүүлэг үзлэг оношилгоо шинжилгээнд хамруулагдах үйл ажиллагаа эхэлж байна. За, үүнтэй холбоотой мэдээллийн лавлага 1919 50 лавлага иргэн та аль хороо аль эмнэлэгт хамрагдах. За, мөн дээрэс нь Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн энэ үйлчилгээг үзүүлж байгаа эмнэлгүүдийн мэдээллийг, за, дээрэс нь энэ үйлчилгээнд хэрхэн хамрагдаж хэрхэн цаг авах 6 төрлийн вакцины мэдээллийг дэлгэрэнгүйгээр 1919 50 лавлагаас 24 цагаар цаг алдалгүй аваарай. За, эдгээр мэдээллийг маш олон сувгаар иргэдэд хүргэж байгаа хэдий ч иргэдийн ахуй амьдралаас шалтгаалаад маш олон ойлгомжгүй байдал тухай бүртээ үүсдэг. За, энэ болгоныг та мэдээллийн лавлах 1919 50 лавлахаас асууснаар манай лавлах эрүүл мэндийн яамны албан ёсны эх сурвалжтай мэдээллийг танд хүргэж ажиллаж байна. За, ийнхүү өөрт хэрэгтэй мэдээллийг 1919 50-аас лавлаарай. Албан ёсны эх сурвалжаас ирүүлсэн найдвартай мэдээллийг танд өгөх болно.